За саран гэрэл гишүүнтэй санал нэг байгаа. Тийм ч учраас бид бас эмийн зардалт гэдэг энэ тодтгол төр хичнээн төсөв танах бодлого баримтлаж байгаа ч гэсэн 13.8 тэрбум төгрөгийг бол нэмж төсөвлж оруулж ирж байгаа. За энэ халдвартын барилгын өргөтгөлийн хувьд бол хавдрын уучлаарай. Өргөтгөлийн хувьд бол энэ ажил бол явагдаж байгаа. Зүгээр ажиллаулж байгаа удаашралтай явагдаж байгаа маа. Нийт төсөв төртг нь бол 5.5 тэрбум төгрөгөөр та бидэд их хурл дээр баталж ирсэн. За үүнээс бол 4 тэрбум авцсан байгаа шүү дээ. 4 тэрбум авцсан. За 1.5 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй. Та 16 оны төсөв дээр байхгүй байх гэж хэллээ. 16 оны төсөв дээр байх үндэслэлгүй л дээ. 15 оныхоо төсөв дээр байгаа байхгүй юу? Тодтоглоор хасагдаагүй. 15 онд дуусах ёстой гэсэн үг байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл гүйцэтгэлээрээ энэ хүмүүс бид бол юу гэсэн мэхээр энэ байшингаа хурдан барьж дуусгаа. Тийм учраас энэ 1.5 тэрбум төгрөг нь бол тодтоглоор хасагдаагүй юм дээр төсөв дээрээ байж байгаа. А тэгэхээр мэдээж энэ ондоо дуусна гэж төсвийн хуулинд орсон байгаа учраас ирэх ондоо бол төсөв дээр байхгүй хань зөв хэрэгтэй.